За яасан? Юу болсон? Тэр тавхад би бүгдийг мэддэг байсан. Ажил сургачтай. Аливаа зохицуулахад үнэхээр их тусалдаг байсан. Одоо тийм шулчаа би тэр хөчлөгдөх гээд би мэдрээд байгаа байхгүй юу? Хүлээж аваа. Бид нар хиний тухай яриад байгаа юм. Яагаад нөгөө арвистэй? 19-50. Тэр чинь урдаа октоор дугаартай болсон. Мэдээллийн лавлах 1919-50. Яа чи юу нэ? Урдаа 1900 шоо. Мэдээллийн лавлах 1919-50.